За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Эмээгийн машин дотроо явж явах явцдаа уралсан уран бүтээлүүд одоо энд бас ингээд нэхэл явж байна. Эмээ өвөө хоёр Германд ороод ирсэн явж байна өө одоо. Испанд одоо 35 градус хүрээд халуун болно гэхээр наашаа гарсан бит хоёр. Гэрлүүгээ Герман руу тэгээд 35 30-аас 35 градус халуун байна л гэж байна. Испанд одоо яг одоо. Тэр эмээ энэ аяллахаа явцад машин дотор голцоо нэгсэн уран бүтээлүүд одоо ийм юм сонирхдаг болсон бэ нөө, захиалгууд одоо ийм захиалгууд ирсээ хөө. За, одоо гэртээ ирсэн юм, одоо өрсөлгээнийхээ ажилд ороод өрсөлгээгийн амралтын үеэрээ зөндөө гоё гоё юм нэгсэн. Хуучин одоо нэгдэг байсан. Хоббигоо сэргээсэн. Тэгээд зөндөө гоё юмнууд нэгсэн. Нээсээ. Яг энэ нь бол машин дотор явж байхдаа нэгсэн уран бүтээлүүд байна. Нэг ийм цүнх нэгсэн. Өөртөө энэ амар зүгээр төрөвчөө утастайгаа ингээд баг өөртлөө дунтж байгаа юм биш үү энэ чи. Аялж явхад чинь тэгэл төрөвч, паспорт, утас гол чухал юм байгаа юм чинь. Тэгээд энэ биенд хайрч майрахгүй, тэгээд аваад явхад хувцас мувц, футболк модолкны дотор зүүчгсэн ч амар нэг юм уут хийгээд энэс бас янз янзын өнгөөр олон янзаар хийсэн. За, нэг иймэрхүү байна да. Ингээд эмээ өвөө хоёр Герман руу ороод ирсэн явж байна. Та бүхний минь сансан бүхэн сэтгэлчлэн мөтөх болтугай. За, ингээ гоё ногоогоо тарьж эхлэн дээ.